Монгол улс дэлхийн дулаараар уран амьсгалын өрсөлдөлд эрчимтэй өртөд бай 10.1 болоод байна. 2020 оны байдлаар нийт нутаг дэвсгэрийн 120.3 саяга буюу 76.9% нь хөрсний дороодод орсныг Монгол орны сүлжилтийн атласт харуулжээ. Монгол орны хөрс энзэгшээд буй энэ цаг үед Монгол улсын ерөнхийлөгч нэгдсэн үндэстний байгууллагын эндрээс 2030 он гэхэд тэр бумаар тоологдох мод тарих хамлалтаа 2021 оны 9-р сард зарлаж байлаа. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш нодын 8-р сард манай улсад ажиллах үеэр ерөнхийлөгчийн санаачласан тэр бүм мод үндэсний хөдөлгөөнд нэгдэж мод тарихын сацуу тус хөдөлгөөнийг сайшаан дэмжихэ илэрхийлсэн. Манай улсын ойн сан нийт газар нутгийн 7.9% эзэлдэг. Тэр бүм мод тарьснаар манай орны ойн сан 9% хүрч нэмэгдэх юм. Сүлийн үнэлгээгээр тогтоогдсон байдлаар авд үзэхээр Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн 76% бол ямар нэгэн хэмжээгээр бол сүлжилт газрын дараалтад өртсөн гэсэн статистик тоо үзүүлж байгаа. За мэдээж энэ болохоор хүчтэй дунд сул гэдэг 3 орчимтэй байж байгаа. Үүний одоо 30 гаруй хувь нь бол хүчтэй сүлжилтэнд өртсөн байж байгаа. Сүлжилтөөс учлан сэргийл харах хэмжээг бол зайшгүй авч хэрэгжүүлэх бол нийт хэрэгүүний зорилго гэж бол засгийн газрын бодлогод болон Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалаар хэрэгжүүлж байгаа ногоо хөшлийн бодлогын хөрсөнд шинэ мөнгө тодорхойлон тодорхой ажиллах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр Монгол орны ойн одоо ойгоор бүрхэгдсэн талбай болох нь 7.9% байгаа. За энийг болохоор бидний тэрбум бод үндэсний хөдөлгөөний өрөөнд 9% хүрэх одоо энэ зорилттой. Нэгэсэнд одоо 1% гаруй хэмжээгээр нэмэгдүүлнэ гэсэн үг. Тэр бүмд үндэсний хөдөлгөөн хэрэгжиж эхэлснээс хойш манай улс 2 дахь хавртаага золгож байна. Энэ хугацаанд 39 зүйлийн мод сөөгний 12.7 тонн үрийн нөөц бүрдүүлсэн нь өмнөх оны мөн хэдийн харьцуулахад 4.5 дахин нэмэгдсэн. Мөн 336 мод үржүүлгийн газар 51.6 сая тарц суулгацын нөөцтэй босд нь өмнөх оны мөн хэдийн харьцуулахад 4 дахин нэмэгджээ. Үндэсний хөдөлгөөнийг эхлүүлсээс хойш манай улсын аж ахуй нэгж иргэд 2022 оны байдлаар 10.2 сая гаруй мод тариад байна. Үүнээс Улаанбаатар хотын аж ахуй нэгж иргэд нийт 1.3 сая, Төв аймаг 906 мянган, Завхан аймаг 372 мянган мод тариад байгаа бол аж ахуй нэгжүүдээс Эрдэнэт үйлдвэр хамгийн олон буюу 2.2 сая мод тарьжээ. Харин энэ жилийн хувьд үрийн нөөцтэй тулгуурлан орон нутгууд болон аж ахуй нэгжүүд нийт 46 сая мод тарихаар төлөвлөд байна. Ерөнхийдөө эхний 3 жилийг бэлтгэл үе шат гэж төлөвлөсөн бөгөөд цаашид жил бүр хамгийн багадаа 150 сая мод тарих тооцоолыг гаргажээ. Дээрх тооцоо стратеги төлөвлөгөөг засгийн газраас байгуулсан уур амьсгалын үндэсний хороо энэ оны 3-р сард баталсан юм. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд яг өнөөдрийн байдлаар аваад үзэхэд Монгол улсын хэмжээнд 320 орчим аж ахуй нэгж бол мод үржүүлгийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа гэсэн тооцоол байгаа. Эдгээр мод үржүүлгийн газрын одоо тарьцуулагчийн нөөцийн хувьд бид нар судалгаа хийгээд үзэхэд өнгөрсөн жилийн хугацаанд бол тэрбум мод үндэсний хөдөлгөөн эхлэх болон түүний дараах үеийн тарьцуулахад бол 4 дахин нэмэгдсэн гэсэн юм тооцоол байгаа. Энийг бид нар өшөө дахин 4 байтугай 10 20 дахин бол нэмэгдүүлэх шаардлагатай. Бид өнгөрсөн 3 удаагийн мод тарилтын үйл ажиллагааны хүрээнд 10.2 сая модыг бол тарьсан байна. Тэгэхээр зөвхөн тариад орхих биш, түүнийг цаашд нь хамгийн багадаа 3 тэгэхээр улмаар 5 жил энэ маань мэдээж байгаль цаг үрийн төсөөс хамааралтайгаар түүнийг арчлах услан хамгаалах ажил бол орхигдохгүй явах ёстой. Үнийг бол мод тарьсан аж ахуй нэгжүүд болон байгууллагууд маань бол хариуцсан явж байгаа. Тэр нь бол мод тухайн талбай дээр 1-2 жил, ер нь бол 2-3 жил болж ийж одоо ойжуулалт эсвэл одоо тэр гудамж талбайн тарилт руу ордог гэж хамгийн багтаа тийм үү. А тэгэхээр бид нар бас энэ жилийн үед бол одоогийн ирж байгаа бидний тооцоолоор бол 46 орчим сая чих мод таригдахаар одоо энэ тооцоол байж байна. Дараагийн үе шатанд бол хамгийн багтаа бид нар жилдээ бол 150 саяас дорсгүй модыг бол жилдээ тарьж ургуулах ийм зорилгыг бол тавьж байгаа. Тэр хэмжээгээр бид нэр мод үзүүлэгчтэй их чадхыг бол нэмэгдүүлэх шаардлага байгаа даа гэдэг хэлхэн зүйтэй баг. За мөн салбарын хэмжээнд бол энэ салбарын инновац шингэсэн шин технологийн
за автомат болон хагас автомат модул зүйн газруудыг бас Монгол улсад цаг уурын нөхцөл, байгаль цаг уурын нөхцөлд нь тохирсон шийдлүүдийг нэвтрүүлэх тал дээр ажлуудыг хийж хэрэгжүүлж явж байгаа гэж хэлж болно. Мод тэрхэт хамгийн чухал нь үрийн нөөцийн асуудал. Үндэсний хөдөлгөөнийг эхлүүлсээс хойш мод үржүүлгийн газрууд үрийн нөөц дөрөв дахин нэмэгдсэн чинь энэ нь 2030 он хүртэл тэрбум мод тэрхэт хангалттай хэмжээ биш юм. Тиймээс мод үржүүлгийн газруудад тарьц суулгацын нөөц бэлтгэх ажлыг автоматжуулж, инновацийг нэвтрүүлэх замаар бодлогын дэмжлэг үзүүлэхээр бэлтгэл ажлууд эд өрнөж байна. Түүнчлэн эх 10 жилд 100 сая мод тарьж ургуулах амлалтаа авсан Эрдэнэт үйлдвэржилд 60,000 тонны хүчин чадалтай модны үрийн нөөц бүрдүүлэх, генетик нөөцийг хадгалах орчин үеийн автомат систем бүхий ойн генетик нөөцийн төв байгуулжээ. Цаашдаа энэ төв нь байгалийн ургамлын үрийн сан бүрдүүлэхээс гадна Монгол орны ховордож буй ургамлын үрийг хадгалан хамгаалах онцгой үүрэг гүйцэтгэх ажээ. За, Эрдэнэт зэрэг одоо улсын үйлдвэрийн газруудад тодорхой санаачлалуудыг гаргаад их хэмжээний тарьц суулгацыг бүрдүүлэх бий болгох одоо энэ ажлууд хийгдэж байна. Тухайлбал одоо энэ Европын улсуудаас бас автомат хүлэмж мод үржүүлгийн газрын системийг авахар эдгээр одоо бэлтгэл ажил хийгээд ажиллаж байгаа. Тэгснээр бол жилдээ нэг 10 сая орчим тарьц суулгацыг үйлдвэрлэдэг. Жишээ нэг одоо дэд бүтцийн тухай ярьж штэ. Тэгэхээр одоо томоохон уулуурхан компани бид нар оюут толгойтой бас одоо энэ төлөвлөлтийг ярьж байгаа. Мон эзэнс таван толготой ярьж байна. Энэ яг үгээр яг дэрэгдээ бас юм ногоон хөгжлийн юм төвтэй байгаад энэ төв нь тэрб мод үндэсний хөдөлгөөний хүрээнд яг энэ одоо тарьц суулгацын томоохон далаас тань үүсгийг бүрдүүлэх дээр бас одоо анхаарч ажиллах тийм үү энэ үүсгийг бий болгох дээр ингээд анхаараа гэдэг асуулт. За бид Эрдэнэт үйлдвэрийн тэр ан генетик нөөцийн төвийг төшөглээд хэрийн болон ойд хэрийн бүслийн байгалийн ургамлын өрүүдийг бол төв тэнд бол хадгалах нөхцөл бол бүрдсэн гэж харж байгаа. Харин бидний дараагийн зорилтын хүрээнд бол хуурай гандуу бүс нутагт буюу хуурай хэрийн за дээрээс нь цөлөрхөх хэрийн бүсийн байгалийн ургамлуудын үрийн генетик нөөцийг байгалийн ургамлуудын генетик нөөцийг хамгаалах за үрийг хамгаалах хадгалах чиглэлийн ажлыг бол цаашгүй хийх шаардлагатай байгаа. Энэний хүрээнд бол бид нэр тодорхой хэлцлийн хүрээнд өмнгийн бүсэд буюу говийн бүсэд бол ижил төвтэй генетик нөөцийн төвийг бол байгуулахар бол ажиллаж байгаа. Дараагийнх нь болохоор бид нэр энэ олон жилийн хугацаанд мод тарьж ургуулж ирсэн туршлагатай мод үржүүлгийн газар энэ чиглэлийн бизнес эрхлэгчд байж байгаа. Эднэрийнхээ бас бид нэр одоо бодлогоор үе шаттайгаар ингээд дэмжиж явж байгаа. За юу гэхээр энэ гол асуудал болохоор нэмэн өртгийн татвараас чөлөөлөх энэ мод үржүүлэх ажилд өнөхөн сэргээлттэй холбоотой ажил болоод бараа материалыг техник дамд хөрөмжийг за энэ ажил маань ингээд хийгдэж байна. Ингэснээрээ яг юу гэхээр тэр бизнес эрхлэгчд бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд явна. За дээрээс нь бид энэ одоо мод үржүүлэх эрхлэгчтэй болохоор бас бага санхүү төхөөрөмжийн дэмжлэгийг одоо үзүүлэхээр одоо том утгагүй ихнээсээ бас олгогдож эхэлнэ. Ингэснээр нэгээс нь доо механ мод үржүүлгийн газрын үйл ажиллагааг механикжуулах, яг ойжуулах, зурус байгуулах ажлыгаа механикжуулах, ингэснээрээ өөхөө нөгөө богино хугацаанд их хэмжээний тарьц суулгах модыг тарьж ургуулах энэ нөхцөл байдлыг бүрдэх юм байна. Мод үржүүлэгчд хамгийн их тулгамддаг асуудлуудын нэг нь бол мэдээж мод үржүүлэгчдийн үржүүлгийн газрын менежменттэй холбоотой асуудал байна. За мод үржүүлэгчдийн зарим аж ахуйн нэгжүүд маань өөрсдийн мод үржүүлэг явуулж байгаа талбай хэмжээгээ нэмэгдүүлэх хүсэлтийг бол нийлээдгүй оруулж ирж байгаа. Тэгэхээр энтэй холбоотойгоор бид нар газрын тухай хууль болон энэ дээр тодорхой асуудлууд шийдэх шаардлага байгаа. Яг одоогийн хуулийн дагуу бол юу гэхээр альва одоо газар эзэмших болон газрыг ашиглах асуудал харилцааг зохицуулж байгаа хуулийн зааснаар бол дуудлага хөдөлтэйгээр бол тухайн ажлыг шийдэж байгаа. Тэгэхээр энийг бид нэ тогцоолохар бол газрын тухай хуулинд оруулах нэмэлт өөрчлөлтийн саналыг бол оруулсан байгаа. Ялангуяа мод үржүүлгийн зорилготойгоор ажиллах. За дараагийн нэг асуудал нь бол мод тарьж ургуулахад мэдээ тодорхой хэмжээний ус ашиглалтын асуудал яригддаг. За ялангуяа мод үржүүлгийн асуудал зам нь тарьсан модын арчилгааны эхний 1-3 жилийн хугацаанд байгалийн бүс бүсээр хамаарад 1-3 жилийн хугацаанд бас усыг бол усны нөөц ашиглалтын асуудлыг бол шийдэж өгөх хэрэгтэй байдаг. Тэнтэй холбоотойгоор бид нар усны нөөц түүний одоо тандлын судалгаануудыг бол тодорхой хэмжээгээр хийж та мөн ялангуяа бид гадаргын усны нөөцийг ашиглах замаар буюу хөв зөөрөн байгуулах замаар бол ялангуяа гандуу хоороо бүс нутгуудад бол модыг тарьж ургуулахад бол гадаргын усны асуудлыг шийдвэрлэх энэ ажлыг бол засгийн газрын хэрэгжүүлж байгаа ан усны газартайгаа бол хамтран бас тодорхой төлөвлөлт хийгээд явж байгаа. Тэрбум мод үндэсний хөдөлгөөний стратеги төлөвлөгөөг хүн төвтэй байхаар боловсруулсан. Энэ агуулгын хамгийн гол хэсэг нь хот суурингийн ногоон байгууламж агро ойн аж ахуйг хөгжүүлэх явдал юм. Ерөнхийдөө
одоо байгаа дороотож буй ойго нөхөн сэргээхээс гадна хот суурин зэрэг хүн амын төвлөрөл ихтэй хэсэгт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх хамгаалтын зурвас байгуулж түүндээ тарсан модны зай завсраар жимс жимсгний бут хүнсний ногоо эмийн ургамал тарайлах зэрэг ногоон эдийн засгийг төрөлжүүлэх зорилт туссан байна. Ингэснээр хүн амын амьдрах таатай орчныг бүрдүүлээд зогсохгүй ажлын байрыг нэмэгдүүлэх бололцоотой. Энийн ерөнхийлөгчийн санаачилсан эрүүл Монгол хүн хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнтэй уялдах юм. Тэр бумаар тоологдох мод үндэсний хөдөлгөөн, тэр бумаар мод тарих стратеги маань ерөнхийдөө хүн төвтэй байхаар бол төлөвлөн гаргасан байгаа. Энэ ямар очиртай ихээр бид одоо байгаад оройтсан байгаа нөхөн сэргийн бид нарт 1.6 сая орчим га талбай Монгол орны ойн санд нөхөн сэргийг шаарлагтай байж байгаа. Тэгэхээр энэ одоо оройтсан байгаа нөхөн сэргийг ажил хийгдэн нэг одоо бүрэлдэхүүн хэсэг нэг зүг. Дараагийн бүрэлдэхүүн хэсэг болохоор энэ цөлжилтийн эсрэг хамгаалтын зурвас байгуулна. За энэ зурсыг байгуулахтаа болохоор агро ой аж ахуй гэсэн концепттэй холбоолаад байгуулах. За энэ маань бол ерөнхийдөө Монгол улсын хүнсний хангамж аюулгүй байдал гэж байгаа Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалыг хэрэгжүүлж байгаа үндэсний хөтөлбөртэй уялдахаас гадна эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөртэй уялдан хэрэгжих нь бас нэг чиглэл гэж ойлгож болох юм байна. За агро ой аж ахуй хөгжүүлэх гэдгийн талаар ерөнхийдөө ойн зурвас хамгаалтын зурвасыг байгуулах. За улмаар ойн зурвас хамгаалтын зурвасын орчинд та хүнсний ургамлууд тийм ээ өөрөөр хэлбэл одоо хүнсний ногоо тарьмилжуулах юм уу за зарим зүйл ашигт ургамлууд эмийн ургамлууд ашигт ургамлууд техникийн чанартай техникийн чанар бүх ургамлууд гэдэг юм ийм ургамлуудыг хамсарсан байдлаар тарьмилжуулан ургулах замаар ойн орчинд үсгэж зурвасын орчинд энэ эдийн засгийн өр шиг бүхий өгөөж бүхий тарьмилуудыг тариалах замаар та малын тижэл мөн орж байгаа гэхмэчлэн замаар бол энэ агро системийг хөгжүүлэх та энэ дээр жимс жимсгэний аж ахуй маань мөн давхар орж ирнэ гэсэн үг. Тэний цаана бид нэр юу яаж байгаа гэхээр ажлын байрыг орон нутгад бий болгох одоо энэ мод тарьж ургуулах үндэсний ногоо тэм энэ чиглэлийн одоо бизнесийг эрхлэх одоо орчныг нөхцөлийг одоо сайжруулж бүрдүүлэх тухай асуудал. За ингэснээрээ ажлын байр нэмэгдэн орлого нэмэгдэн тэгээд тэр ногоон соёл суралцах юм. Хүмүүс болоод урамлыг тарьж ургуулах энэ соёл суралцсанаар тухайн орчинд байгаа байгальтайгаа харьцах хандлага хандлагууд маань өөрчлөгдөд явах. Ингэснээрээ бас тухайн орчныхоо нөхцөлийг ногоор нь сайжруулж байгаа юм арга. Дэлхийн улс орнууд хүлэмжийнхээ ялгарлыг бууруулах хүрээнд хэдийн хэдэн тэрбумаар тоологдох мод тарих хамсалтаа хэрэгжүүлээд эхэлсэн. Тухайлбал Израиль 1 тэрбум, Пакистан 10 тэрбум, Европын холбоо 3 тэрбум гэх зэргээр өөр өөрийн хэмжээнд амлалт өгөөд байна. Манай урд хөрш бүгд найрдах хятад ард улс гэхэд л 20 жилийн өмнөөс 100 тэрбум мод тарих зорилт тавьжээ. Энэ цаг үед манай улс уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг санаачлал гаргаж үндэсний хэмжээнд хөдөлгөөн өрнүүлж байгаа нь сайн хэрэг. Бид өмнө нь байгаль болон хүний хүчин зүйлийн нөлөөгөөр устж үгүй болоод байсан тужийн нарсан ог хэдхэн жилийн дотор нөхөн сэргэж байсан туршлагатай. Энэ бол монголчууд бид нэгэн зорилгын дор нэгдэж чадвал боломжгүй зүйл үгүй тод жишээ юм а. 2002 оноос эхлээд бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа ой мэргэжлийн байгууллагууд, за бусад аж ахуйн нэгж байгууллага, компани, за урлаг соёлын төвтгөлтөн, за олон улсын байгууллагууд, төрийн бас байгууллагууд гэдээ маш олон талын оролцоотойгоор бол хүчин нарсыг бол ажиллах нөхөн сэргээх ажилт бол оролцсон байдаг. Ингээд яг өнөөгийн татлангаас харах өнөөдрөөс ингээ харахад бол тужийн нарсыг бол бүрэн нөхөн сэргээсэн гэсэн ийм эрдэмтдийн дүгнэлт бол гарсан байдаг. Энэ тужийн нарс бол одоо хэд хэдуудаа төвөөрсөлдсөн. Энийг нөхөн сэргээх нь миний хариуцч байсан байгууллага үндсэн үүрэг даалгавар байсан. За энэ үүрэг даалгавар үүгээ хамт тус олныхаа хүчээр гүйцэтгэсэн. За энд нэг зүйлийг онцлж хэлэхэд манай ажилтнууд дээрээсээ 10 жилийн Ахлах ангийн үе үеийн сурч тэдний гараад тарилсан байгаа. Би одоо бахархт хооч үеэрээ мод тарилсан гэдэг нь одоо над бахархаж явдаг юм дээр байна. Тэднийг энэ залуучууд бүр харж хамгаалж харамлж яваарал гэд тэдэн захимаар байна. Монгол орны цөлжилт газрын дороотолд уулуурхан ашиглалт байгалийн баялаг олборлолт буюу хүний хүчин зүйлийн нөлөө 44%.
байгалийн үзэгдэлтэй холбоотой нөлөө 56% байдаг гэсэн тоон үзүүлэлт бий. Нэг ёсондоо байгальд орцсон шалтгааны тэн хагас нь баялаг ашигласны дараах нөхөн сэргээлт хийгдэггүйтэй холбоотой гэсэн үг юм. Тийм ч учраас Монгол улсын ерөнхийлөгч уулуурхан компаниудыг нөхөн сэргээлт эрчимтэй хийхийг уриалсан. Энэ хүрээнд тэр бүм мод тарих амлалтын дийлийнх нь боيو 608 саяг уулуурхан аж ахуй нэгж хариуцсан юм. Аж ахуй нэгжүүд тус бүр 500 мянгаас 180 сая хүртэлх мод тарьж ургуулхаа амлаад байгаа. Түүнээс гадна амьдрах орчныг сайжруулах хашаанда мод тарьсан иргэдч модоо тэр бүм модоо платформоор дамжуулан бүртгүүлэх боломжтой. Энэ нь өдрөөс өдөртөд ороотож байгаа байгаль экологийн нөхөн сэргээх үйлсэд оролцсон сацуу эх орныхон бүтээн байгуулалтанд оролцож буй иргэний томоохон хувь нэмэр юм. Манай Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр хүн мод гэдэг бол өстой байна. Үнэн хөө цаг олсон маш их одоо энэ он хамстал хөрсний хилэгдэл одоо сөлжилт. Энийг тасан зогсоох ганц юм чинь ерөөс мод тарих л арга байга. Монгол орны байгаль цогцлын нөхцөл, гадар зүйн байршил зэрэгээс хамааралтайгаар мод тарих үйл ажиллагаа маань бол бас тодорхой хязгаарлалт бодвол цаг хугацаанд хэрэгжин явж байна. За хаврын хөдөлгөлт бол 5-р сарын 2-р 10-р 10 хоногоос эхлээд 6-р сарын 1-р 10 хоног хүртэлх хугацаанд ихэвчлэн 1 сарын хугацаанд орчим мод тарьж байгаа. За мөн намрын хөдөлгөлт 9-р сард мөн ижил хугацаанд бол бас 3-7 хоногоос 4-7 хоног хугацаанд мод тарьж байна. Тэгэхээр бид нэр тэрбум мод цигмэн гээд платформыг бий болгосон. Энэ маань бас аппликейшнтэй. Хүмүүс гарцсандаа энэ аппликейшнийг татаж аваад өөрийнхөө тарьсан модны зургийг байршлаа орчин зургийг авахтаа тэр байршил нь орчин гэсэн үг. Тэгээд модныхоо тоо ямар зүйл юм тарьсныг оруулахад бол тухайн хувь хүн тэр мод үндэсний хөдөлгөөнд өөрөө хань оруулж байгаа хувь нэмэр одоо орон даяар мод тарих ажил бол идэвхтэй өрнөж байгаа. Энэ одоо үйл ажиллагаанд бол манай улсын иргэн бүр бол идэвхтэй оролцож байгааг бол энд дуртах хэрэгтэй. За мөн одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бол оролцож амлалт авч мод тарих үйл ажиллагааг дэмжих. За Монгол улсын энэ хөгжлийн бодлого, нөөгжлийн бодлогод бол дэмжлэг үзүүлэх зорилго бүхий амлалтууд авсан аж ахуйн нэгж байгууллага болон орон нутгийн аймаг орон нутгийн удирдлагууд маань бол энд манлайлан оролцож байгаа гэх зүйтэй байна.